намайг жэрид гэдэг. Миний жин 231 кг. Сүүлийн жилүүдэд би маш олон удаа зүрхний шигдээсээ сулж үхэн. Энэ жил миний сүүлийн жил байх болно гэж хүртэл боддог байлаа. Хүмүүс намайг харахаараа чичилж, элдвэр хэлж маш их тоогддог байсан. Би заримдаа гал тогооны өрөөнд очоод нэг аяг алюминий шүүс аваад өрөө рүүгээ буцаж ороод орондоо нуугдангаа алюминий шүүсээ уудаг байлаа. Өглөөний цайн дээр ундаа, үдийн хоолн дээр жигнэмэг, харин оройн хоолндоо шоколадтай жигнэмэг иддэг байлаа. Би зүгээр л жихэрлэг зүйл идэхийн төлөө төрчихсөн юм шиг аимшигтай. Дараа нь би энэ бүгдийг болох хэрэгтэй юм байна гэдэг дээр хатуу зогссон. Би амьдрахыг хүссэн. Би гэртэ йог хийж эхэлсэн 2 сар. Бас хоолны дэглэм барьсан 3 сар. Би сахарын хэрэглээгээ бүрмөсөн 20 сар. Би бол өөрийнхөө төлөө амьдрахаар шийдсэн маш олон хүмүүсийн нэг. Дарган хүмүүс хүүхэд байхдаа маш их гадуурхагдж, дээрлхүүлж, их доромжлуулдаг. Мөн насан турсан хойноо маш олон боломжийн ажлын байрнуудаас атгаад алддаг. Түүгээр зогсохгүй мэдээж маш их сэтгэл гутралд орно. Өөртөө итгэх итгэлж гисэн айчимда үгүй болж эхэлдэг. Би 15 сарын дотор 136 кг хас чадсан. Би өөртөө зорилго тавьсан. Түүнийхээ төлөө ч ихсэн хичээсэн. Миний жин хасагдж илүү сайн хөдөлдөг болсон нь надад маш их урам зориг өгсөн. Өөрийгөө хизээч битгий дутуу үнэлэх.